нэгэн ангийн ширээнд тохоо залхан сууж нэгэн насны дурсамжийг хамтдаа бүтээсэн ариун нөхөрлийн эзэд ангийн найзууд минь амьдралын их далайд хөлөг уралдуулан явааж ангийн уулзалтаараа хүүхэд насандаа эргэж очицгооё. Санал минь юу болоо юм бэ? Узаагүй даач чамтай удлаа. Ирж амжаагүй жилийн сонин сайхнаа хуваалцаж эргэх дурсамжийн хуудсыг хамтдаа сөхцгөөе. 1991 онд Дундгов аймгийн 2 дугаар сургуулийн сугарж багштай 7-гийн В ангийг төгссөн найзуудаа сайхан сэтгэлээр золгоцгоё, саатаж нэг хуучилцгаая, томоогүй насаа дурсацгаая, товлож нэг уулзцгаая. Сайн байна уу? Намран улаах намрын нацын хаат. 2026 оны 6 дугаар сарын 13 14-нд Сэлэн аймгийн төв Сүхбаатар хотод ирж байна.